хүмүүстэй ойл маш чухал байд орж байна гэж тодруулж буруу асуулт асууя. Ер нь аливаа хувь шинжтэй тэр тусмаа чинь цаана явсаар явсаар байгаа байгууллагын харилцаан дээр очиж ирдэг. Тэгэхээр энэ цаана бараг тодорхой бичлэн гоё олон зүйл зарчим олон зүйл ярьсан чинь хоёр зүйл заавал удирдлага зохион байгуулалтанд зарчим та хараа төс тэр тусмаа улс төрөөс хараа төс байж чадж гэнэ үү? Санхүүжилтийн асуудал гэдэг хоёр зүйл. Гүн сургуульд чамаатай байх тэр тусмаа ихтэй сургууль. Ихтэй сургуулийн захирлын томилгоог энэ хуулиар яаж хийх вэ? Одоо бол тууц нэртэй удирдах зөвлөл нэртэй байгуулга байдаг. Бахан төрийн албан хаагчд орчихсон. Тэгээд эндээсээ 4 жил тутамд баг ингээд солигдоод явдаг. Тэгэхээр энд ихтэй сургуулийн захирлын томилгоо энэ хуулиар яаж хийгдэх вэ? Энэ дээр ямар дэвшил гарч байгаа вэ? Хоёрдугаарт нь санхүүгийн эрх мэдэл, санхүүгийн бие даасан байдлыг яаж хангах гэж байна? Яг одоо дахиад ихтэй сургууль төр ихтэй сургуулийн төвшөнд бол улсаас санхүүжилтийн нэг уягийн төлбөрийг тогтоочлдог. Тэгэхээр тэр санхүүгээ олохын тулд хөрөнгөө босгохын тулд төлөв нэг уягийн төлөв хэвэндээ 300 оюутны хүчин чадалтай материалыг вастаа бол бараг 1000-ыг авчирдаг, 3000-ыг авчирдаг. Ингээд нөгөө чанаргүй болсон хүчин чинь энэ цаана ингээд улбалаа гарч ирдэг. Тэгэхээр ер нь энэ сургууль сургалтын төлбөрийн асуудлыг одоо яг энэ хуулийн хүрээнд яг ямар байдлаар цааш энэ чинь цааш цаашаа санхүүгийн бие даасан байдлын тухай яриа болоод өчлөг том зүйл байдаг учраас кичнээ гой хууль гаргачихад усаас үнийг тогтоогоод авах юм бол энэ хууль чинь ингээд утгахгүй болохоо хаа гэж. Тэгэхээр энэ дээр ямар ихтэй хэвшил гарч байгаа юм. 3 дугаарт нь их сургуулиудын судалгааны их сургууль болгох гэдэг нэг ойлголтын хүрээнд ямар ихтэй хэвшил гарч байгаа. Энэ цаа шинжлэх ухааны академийн харилцааг яаж шилжүүлж энэ хуулинд ямар байдлаар одоо тусч байгаа вэ? Цаашдаа энэ бас устгаж ирэх зүйлтэй байх. Энэ алсын хараага юу гэж харж байгаа? Их сургууль хэрхэн яаж одоо бодох чиглэлийн хувьд үйл ажиллагааны за олон төргийн хам болсон сайд. За ихтэй сургуулиудын удирдлагын тогтолцооны тухайд манай Ганбаяр дэдсэд энэ дээр тодорхой хариулт өгөөрэй. За санхүүжилтийн хувьд бол ямар хөө санхүүжилтүүд явах уу гэдэг дээр манай толжин дарах. За ингээд цаашдаа энэ судалгааны ихтэй сургуулиуд ер нь ихтэй сургуулиуд цаашаага ямар зохион байгуулалтаар ямар санхүүжилтээр явах уу гэдэг манай намнан одоо зөвлөх энэ дээр бас хариултууд өгөрөө гэж бодож байна. За би ерөнхийдөө ер нь боловсролын бүх төвшөнд энэ удирдлага зохион байгуулалт санхүүжилтийн одоо ямархуу зарчим концепцүүд бий болж байгаа юм бэ гэдгийг бас хэлье гэж бодож байна. За тэгэхээр бид нар боловсролын чанар үр дүнд гүйцэтгэлсэн ийм санхүүжилтийн тогтолцоолыг бид нар шилжнэ. Бид нар чанарын үнэлнэ, үр дүнгийн үнэлнэ, гүйцэтгэлийн үнэлж бид нар тодорхой санхүүжилт өгдөг ийм тогтолцоолыг бид нар шилжье гэж. Ерөнхийдөө бид нар энэ санхүүжилтийн дөрвөн хэлбэрийг бид нар шилжнэ. Нэгдүгээрт нь бол ер нь бүх төвшний одоо сургуулийн өмнөх боловсрол болон дунд боловсрол, дээд боловсрол, мэрэгжлийн боловсрол гэнт хамаарна. Ерөн сургуулиуд хагас бие даасан энэ тогтолцоонд шилжих ийм зайлшгүй шаардлага байна. За хоёрдугаарт нь нэг хүүхэдд ногдох хувьсах зардлын санхүүжилтийн аргачлалыг бид нэр шинжилнэ. За гуравдугаарт нь бол сургуулийн бүтц байршил хэв шинжийн оновчтой хувилбаруудыг бид нэр тогтооно. За ингээд дөрөвт нь бол бид нэр сургалтын чанарт суурилсан багшийн цалин урамшууллуудыг энэ тогтолцоог бий болгох ийм одоо санхүүжилтийн дөрвөн одоо хувилбар буюу одоо зарчмыг бид нэр энэ хуулийнхаа хүрээнд хийх юм байна. Тэгэхээр өнөөдөр сургалтын хөтөлбөр хичээл нэг бүрийг бодит өртгөд одоо суурилсан энэ санхүүжилтийн энэ тогтолцоолыг шилжих юм зайлшгүй шаардлага байна гэж. Өнөөдөр ширээ сандал, тоног төхөөрөмж, компьютеруудыг заавал улсын төсвийн өрөнгө оруулалтаар яамнаас өнөөдөр 330 сумн дээр байгаа сургууль хуваарлагдахгүй ш. Сургуулийнх нь урсгал зарлалт нь элэгдэл зарлалуудын суулгаж өгөөд ширээ сандал, лабораторийн тоног төхөөрөмж, компьютеруудаа одоо сургууль өөрсдөө бий дааж шийдэх энэ санхүүгийн хэрэгжүүлэг нь бас үе шаттайгаар шилжүүлнэ. За мөн одоо сургуулийн за 94 Гомболтын Гомбайд цаад. За цогтгөрөл гүшүүний асуултанд хариулъя. Ихтэй сургуулиудын төрийн эмчийн ихтэй сургуулиудын захирлыг өнөөдрийн хуулиар бол боловсролын сайд томилж чөлөөлдөг төрийн албаны тухай хуулийг үндэслэл томилж чөлөөлж байгаа. За өнөөдрийн өргөн мэдүүлж байгаа хэлцгийг хилцүүлж байгаа энэ хууль хэрэв батлагдаад явах юм бол ихтэй сургуулиуд ер нь цааш тоол корпорацийн одоо зарчим руугаа шилжиж зах зээлийн хэрэглэлт хэрэгцээ нэлж санхүү төлбөр өвчс нэлийн либералчлагдаж за үүнийгээ дагаад бол ихтэй сургуулийн захирал бол төлөөлөгдөх зөвлөлийнхаа
хурлаар мэрэг зарчмаар төвлөрдөг чөлөөлөгдөг энэ зарчим руу шилжих хэрэгний үндсэн концепц болж үлдэхдээ явж байгаа. Ер нь бол цаашдаа ихтэй сургуулиудын энэ шилжилт бол илүү дэлхийн одоо чиг хандлагаар гоо нэлээд шилжих юм зүйл орно. Хоёрдугаарт энэ хөл батлагдсанаар бол ихтэй сургуулиуд дээр тавигдах шаардлагууд нэлээд өндөрсөхөөр механик одоо энэ сургуулиудын нэгдэл одоо энэ зүйлүүд бол нэлээд явж байна. Ихтэй сургуулиудын тоо бол нэлээд буурч чанар нэлээд ахих ийм одоо хүлээлттэй байгаа. Айн тав. Сургуулиудын санхүүжилтийн эрх зүйн зохицуултыг одоо шинэ боловсруулж байгаа төсөлтөд оролцоход нэлээд судалгаа хийсэн. За ерөнхийдөө бол харьцуулсан гадаад орны төрсөн болон Монгол улсын дэл боловсруулалтын хуулийн 10 өөрчлөлтөнд санхүүжилтийн тогтолцоо яаж одоо өөрчлөгдөж байгааг бид нар нэлээд судалгаатай хийсэн. За тухайлбал манай Монгол улс бол санхүүжилтийн дэд боловсруулалт санхүүжилтэнд жилдээ 0.1% төрийн дотоодын нийт бүтээгдэхүүнээ за Япон улс хэд 3.2, Солонгос улс 4.2 хувийг одоо Америк нэгдсэн улс 2.7 тэрбумыг яг нөө өөр дотоод дэд сургуулийн санхүүжилтэнд зарцуулдаг юм байна. За бид нар бол санхүүжилтийн эрх зүйн тогтолцоо яаж тодорхой болгож өгсөн бэ гэхээр гол хамгийн анхаарсан гол зүйл багш судлаачдын сургалтын үйл ажиллагаа судалгаанд олсон орлогоо эргээд яхны оюуны бүтээлтэд эргэлтэнд оруулах зохицуултыг бол тодорхой 3%, 5%-аар тусгаалan ихтэй сургууль гэж ялгаж болов зохицуулж өгсөн санхүүжилтийн асуудал дээр энэ төслийн нэгэн бол давуу тал болж өгсөн. Өөрөөр хэлбэл төрөөс төрийн ивэлд болж төрийн замбитханы зэрэгчүүдээ өнөөдөр би та бүхэндээ хүүхдийн орлогоо эргээд тухайн үйл ажиллагаанд зарцуулах эрх зүйн зохицуултыг бол энэ хуулийн төсөлд бол оруулсан. Намнын шүтээсэн дэвсгэрл. За би товчхон хариулъя. Энэ ер нь орчин цагийн их сургууль бол судалгаа хийж мэрэгчлэн бэлтгэх сэлбүүтэй мэдлэг бүтээж инновацийг бий болгож судалгаа хийж энэ улс орны нийгмийн эдийн засгийн өрсөлдөх чадрыг дээшлүүлэхэд гол үүрэг оролцсон үйл ажиллагаа чиглэх болсон. Энэ ч удахаар Монгол улс бол энэ олон улсын жишг шиг хандлагаар судалгааны их сургуулийг байгуулах замаар энд илүү төвлөрлийг хүний нөөцийн бид аль болох хүн аль болох бүх талын нөөцийг тарамдуулахгүй зөв судалгааны менежментийг зохион байгуулалтад хийж энэ их орны улс орны өрсөлдөх чадрыг дээшлүүлэх эдийн засгийн чадхыг дэмжихтэй холбоотой тэргүүлэх чиглэлтэй холбоотой Монгол брендийг дэлхийн тавцанд гаргаж болох энэ чиглэлээр судалгаа төвлөрүүлж бүх талын нөөцийг энлүү бий болгох зармаа зохицуултыг оновчтой хийх энэ арга барилаар хандсан. Тэгэхээр энэтэй холбоотой зохицуултыг бол хувьд тодорхой тодсож өгсөн гэж ойлгож байгаа. За энгийн тул судалгааны их сургууль маань өөрөө яг судалгаа их сургууль бол өөрөө англилаараа судалгааны одоо мэрэгжлийн сургалтын их сургууль гэдэг олон англитай байгаа л хэв шинжээ хэв дотроо. Тэгэхээр бид бол аль болох одоо судалгааны их сургуулийг Монгол улс бий болгож хөгжүүлэх. Гэхдээ энд нь санхүүгийн болоод засаглалын үед бий даасан тогтолцоог бий болгох чиглэлд нь эрх зүйн зохицуултуудыг хийж өгсөн гэж ойлгож байгаа. Одоогийн тогтөрлөгчөөр нь тодруулж суу 1 минут. За, саяны асуултуудаар ингээд тодруулъя. Дахиад тэр захирлын томилгоог сайд биш тууд томилгоо гэхээр тууд ч өөрөө дахиад хэдэн төрлийн албаа хэвчтэй сууж байгаа шүү дээ. Тууд нь. Энд тэндээс орчихсон хэдэн төрлийн албаа хэвчтэй сууж байгаа. Дахиад нөгөө улс төрийн хараат байдал чинь хэврэл байх юм шүү. Тэгэхээр тэр сонгон шалгаруулалтын хороо комисс байдг юм уу, нэгтлээ сонсгосон байдг юм уу? Бүр илүү тийм олон нийтийн оролцоор нь тэр сургуулийн захирлын томилгоог чинь яаж оруулах юм бишүү. Хоёрдугаар нь тэр санхүүжилтийн эх үүсвэрдээ тэр олон тайлбар биш би ер нь оюутны сургуулийн төлбөрийг нэг төрөс тогтоогоод байдгийг болох юм уу? Энэ тодорхой хэмжээний тэр сургуульд нь зах зээлийн зарчмаар нэг хэмжээ очих юм уу гэдэг асуулт тавьсан л да. Тэрэн дээр тодорхой хариулт өгмөр бай. Гуравдугаар нь тэр судалгааны их сургууль гэдэг зүйл яригдахаар заавал энийг дагаад тэр шинжилгээний академийн эрх зүй гэдэг асуултын заавал яригдаж таарсан шүү гоо. Яг энэ дээр ямар байрс бол шинэ хоног системийг цааштай яах. За, энэ хамгийн сайд. За, ихтэй сургуулиудын засаглалын асуудал бол ер нь улс орны хөгжлийн онцлогоо шалтгаалж их олон хэлбэрүүд байдаг юм бэлээ. Ер нь хувийн ч бай, хувьсгалын ч бай цааштай ер нь корпорацийн засаглал бол одоо бид нар үе шаттайгаар шилжих юм зайлшгүй хэрэгцээ шаардлага өнөөдөр үүсч байгаа. Тэгэхээр одоо ашиг болон ашиг бус гэж
байж болно гэж бид нар хуулийн дээр тодорхойлж өгсөн. За ашигын төлөө байж байгаа байгууллагад байгаа ихтэй сургуулиуд бол байх юм бол компанийн хуулиараа зохицуулагдаад явна. Ер нь захирлын томилгоог одоо бид нар дээд боловсролын үндэсний зөвлөл гэж төрийн өмчт ихтэй сургуулиудын одоо бодлогыг тодорхойлдог энэ үндэсний зөвлөлийг бид нар бий болгоно. За тухайн сургууль дээр бол удирдах зөвлөл бий болно. За ингээд эрдэмтдийн зөвлөл гэсэн ямар ч байсан одоо ингээд нөгөө засаглалын менежментийн одоо байх ёстой дэлхийн улс орнууд байдаг хамгийн зөв илрүүдийг бид нэр сонгоно. Тэрнээс биш одоо өнөөдрийн байгаа энэ сайдын үзмжээр сайдын үзэгний үзүүрээр хэн нэгний одоо хувь заяа шийдвэрлэгддэг ийм улс төрийн тогтворгүй оновчгүй мэрэт зарчимдэр тулгуурлаагүй энэ тогтолцооноос бид нэр салах хэрэгтэй юм байна. Ер нь 2016 он 15 онд батлагдсан хууль бол сайн хууль болсон. За энээсээ бид нар нэг алхам яг хурцсан байгаа. Тийм учраас одоо нэгэнт нийгмийн одоо ийм захиалга нийгмийн хүлээлт байгаа учраас бид нар ихтэй сургуулийнхаа одоо Монголынхаа улсын хөгжлийн хэрэгтэй шаардлага дээр нийцсэн ийм ихтэй сургуулиудын тогтолцоонд шилжихийг л хүсэж байгаа бол хүссэн өсөөгөө бид нар энэ олон улсад байдаг корпорацийн энэ засаглал руу одоо үе шаттайгаар шилжих ийм шаардлага байна. За ер нь бол ихтэй сургуулиудын төлбөрийг бид нар төрөөс одоо хатуу хянахгүй. Өнөөдөр чанартай ихтэй сургуулиуд чанартай хөтөлбөр чанартай багш нарынхаа араас одоо явах энэ тогтолцоог бид нар энэ иргэцэн орчноороо дэмжиж байгаа. Тийм учраас бол энэ сургуулийн төлбөр хэдэн төгрөг байна гэдэг ийм хатуу одоо тогтолцоо байхгүй. Цаашдаа бол хүүхэд бүхэн өнөөдөр ихтэй сургуульд орох шаардлага байхгүй байгаа. Тэгэхээр өнөөдөр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв коллеж 12 жилийн боловсролын тогтолцоогоо бид нар хийхдээ бол одоо тодорхой